Замбайд цуун нь Монголын санхүүгийн мэрэгжлийн хэмжээ ихтэй холбооноос ярьж байна. За өнөөдөр хичээл 35-ыг авч үзэн. За өнөөдөр шин сэдв рүү орж байна. За энэ бол санхүүгийн математик гэсэн агуулгын хүрээнд Gini индексийн практик хэрэглээтэй танилцах юм аа. За үүнтэй холбогдсон намуудыг энд заасан байна. За Gini индекс гэдэг бол тайлант хугацааны эхнээс өсөн нэмэгдсэн дүн эсвэл хувийн жингээр тайлагнадаг бүс нутгийн хүн амын орлогын жив тус хуваарлалт, арилжааны банкны активийн төвлөрөл болон аж ахуй нэгжийн нэгжиг, борлуулалтын орлого, ашиг, үйлдвэр дэх бүлэглэн, вариацийн цуга бүрдүүлэхэд Gini индексийг ашигладаг. За энэ дээр Gini индексийг татварын ач холбогдлыг тооцоолоход ашиглах зорилгоор анхны мэдээллийг нэгдүгээр хүснэг дээр бол харуулсан байгаа. За энд мөрөө дээр бол аж ахуйн нэгжийн тооны нийт үнд эзэл хувийн нөгөө талд нь бол эдгээр аж ахуйн нэгжүүдээр цуглуулсан татварын орлогын эзлэх хувийн жингийг бол харуулсан байна. За эдгээртээ бол нилээд гэрхай ажиглаж лог дүгнэлт хийх шаардлагатай. За ингээд Gini индексийг тооцоолоход Лоренцийн мөрийг ашигладаг байгаа. За ингээд Gini индексийг бол татварын онол практикийн хичээл дээр бол ихтэй сургууль нэлээ өргөн ашигладаг. За ийм учраас бол түгээмэл ашигладаг том явганд харуулаад за нэг нөхцөлд жишээг бол аваад ингэж бол хэрэглэг нь энд гаргасан. Харин хоёрдугаар хүснэг дээр бол дээр нэгдүгээр хүснэг өгөгдсөн эмпирик том үзүүлэлтүүдээр тооцоог хийсэн хүснэгтүүдийг бол дэлгэрэнгүй харууллаа. За ингэж бол энэ үндсэн дээр юм бол нэмэлт 3 дахь хүснэгтээ гаргаад Gini индексийг бол за энэ 3 дахь хүснэгтийн хөлийн дүнгээр буюу хамгийн доод талын мөрийн дүнгээр ингээд тооцоолсон байгаа. За Gini индексийг энэ практик хэрэглээг илүү сайн ойлгохын тулд бол бидний энэ дээр дурдсан номуудтай бол танилцахыг үзүүлж байна. Энэ дээр бол маш дэлгэрэнгүйгээр аргачлан тайлбарлсан байгаа. За ингээд энэ хичээлийн хүрээнд бидний шинээр бий болгосон шин санаа, шин мэдлэгийг хэд хэдэн хувилбараар цаашид нь авч үзэх болно. За ингээд өнөөдрийн хичээлийг өндөрлж байна.